Интернэтэд байгаа бүх зүйлийг гуглыар хайж олох боломжгүй байд. Google, Firefox, Opera, Yandex зэрэг ашигласанч тэдний хүрч чадахгүй нэвтэрч чадахгүй газар гэж бай. Хэрвээ та бүхнээ тэр сайт руу нэвтрэхийг хүсвэл тусгаа өөр нэгэн браузер нэвтэрч тухайн сайтын нэрний үсэг бүрийг мэддэг байх шаардлагатай. Интернетийн энэ хэсэг ихэнтэй хууль бус үйлдэлтэд ашиглагддаг бүгд заримдаа бүр хэний ч санаанд оромгүй аимшигтай хэрэг үдардаг. Энэ газар бол darknet. Энэ удаагийн дугаараар darknet-д гаддаг гимт хэрэгүүд болон тийш хэрхэн нэвтрэх, ямар браузер ашиглах гэх мэд сонирхолтой баримтуудыгилдсэн байна. Бидний Facebook, YouTube, Instagram, Google, Twitter гэх төрлийн интернет орчинд мэдээлэл хайж, солилцож байгаа бүх юма тухайн орчинд доо ямар нэг ул мөр үлдэж байдаг. Жишээ нь Google браузераар орсонч бүх мэдээлэл нь хадгалагдаж байдаг. Яг үүнтэй адилхан Facebook, YouTube, Firefox бүгд адилхан. Чамаа хин нэгэн хүсгэл юм бол хизэл болох хизээ. Аа наас чамаагүй олноо гэсэн. Эн интернетэд өөрийн үйллээ ямар нэг шалтгаанаар зал нууц байл хүсэлтэх хүмүүс асуудал болж ихэлсэн. Энэ хүмүүс нийлээд on-ion routing хэмээх интернет мэдээлэл дамжуулах туслах хагыг бий болгосон. Зүгээрч нэг on-ion routing гэж нэрлэх яагаад гэвэл сөнгө дотро маш олон давхаргатай байдаг. А darknet байгаа мэдээлэл яг ийм олон давхаргаар дамжиж цааш илгээгддэг. давхрах болгоныг өнгөрөхдөө тухайн мэдээлэл өмэдэлэ шифрлэгдэж дахин чиглэгддэг. Ингээд явсаар байгаа шүүлдээ тухайн мэдээллийг хин хаанаас илгээсэн инг хүлен авахч нь вэ гэдгийг тодорхойлоход маш хүндрэлтэй болдог. Оны н роптинг гэх технологиг 1990 он Америкийн нэгэн улсын батлан хамгалах яамны нэгэн тусгай агентлаг боловсруулсан. Инженерид өөрсдийн нууц бадлыг интернэтэд хадгалах байсан. Эхний дэвийн технологи тагнуулын ерөнхий газрын агентуд л ажилладаг байсан. А хэрвээ ямар нэг хөвөлс үйлдэл явуулдаг интернет сайт руу ийм технологи ашиглаж нэвтэрсэн бол эзэмшигч нь түүнийг тагнуулаж байгаа төвгөө олоод мэдчих. Ягаад гэвэл тэр үе тагнуулын ерөнхий газар л on-line root-ийг ажилладаг байсан. Өөрөөр хэлбэл интернэтэд уул мөр үүдэхгүйгээр ганцхан л хүн яВДэг байсан. Тэр нь тагнуулч. Тагнуулын ерөнхий газрын нууцыг хүн болгоомж мэддэг олсон болохоор интернет дэх талд байдлаа хадгалж үлдэхын тулд dark net-ийн echo-г дэлгэж өсв хүм болгоно ашиглаач болно гэж зарлсан. Ингиж тед олонний дунд уусаж өөрсдийн үйлдэлийг жихэн нууц болгож чадсан юм. Darknetэд маш олон төрлийн сайтуд байдаг. Тийшээ Google юм уу, Firefox-оор нэвтрэх ямар ч боломжгүй. Тийшээ орохын тулд тусгай браузер татчих орд. Энэ нь Tor. Энэ нь гаднаас нь харахад зүгээр л энгийн нэг браузертай адилхан. Үүнийг ашиглаад Facebook, Instagram, мөн бусад интернет сайтуудаар орч болно. Ихэнх хүм уж жирийн сайтуд руу нэвтрэхдээ өөрсдийн ул мөрөө үлдээхгүй тулд үүнийг ашигладаг. Хорог датаж түүнийг ашиглах нь ямар нэгэн хөвлөс үйлдэл биш түүнийг ямар ч юм ашиглаж бол. Ердийн интернет сайтууд .com, .net, .gov, .info гэх мэт доменор төгссөн байдаг бол даркнэтэд onion ор төгссөн байдаг. Эхнээхдээ сайтуудын нэр нь үсэгний цуглуулга юм шиг харагд. Onion ор төгссөн 8000 гаруй сайт байдаг ба эндээс тал хөвнө гэмтэргийн шинжтэй үйл ажиллагаа явуулдаг. Ямар гэмтэр үү гэхээр харт амих 8 айлах, зэвсэг 8 айлах улгад алдсан зээлийн карцаар хакерд хүлчилгээ алдга захиалгах гихмэд байж болох бүхэл үйлчлэгээ тэнд байна. Тэд өөрсдийн барааг маркетплейсээр дамжуул зардаг. Энийн болохоор бидний мэдих Алибаба, Амазон эндэр шиг онлайн дэлгүүр. Гэхдээ тэдний бодвол арай анги. Худалдагч худалдан авагч хоёлоо бүртгүүлнэ. Юу хэлснэ хаддалтаж авч болно. Ямар ч хөл үйлчлэхгүй. Харин тооцоогоо мөнгөөр биш крипто валютаар хийдэг. Энэ нь ихэвчлээ биткойн байдаг. Иймэрхүү үйлчлэгийг мөрдөж илрүүлэхэд маш хүндрэлтэй худалдагч, худалдан авагч хооло маш болгоомжтой хүмүүс таарвал тэдний хийсэн амиг илрүүлэх ямар ч боломж байдаг. Маркетплейсийн худалдагч болгонд трейдинг байдаг. Тэр нь бүгдэд харагдах бөгөөд түүнёс бараа худалдаж авсан хүмүүс түүний дор сэтгэлээ үлдээж барааны талаар үргэлтийн хурд, савлгаа, харилцаа гэх мэт зүйлсийг үнэлдэг. Яг л энгийн интернетэл бүр шиг. Зарим хүмүүс яагаад цагдаанаар энэ сайтуудыг зүгээр л хаачих гээд болдоггүй юм бэ гэж их гайхдаг. Үнийн хэрэгтэй олон улсын тусгаалтны ажилч онт өмаш ихтэй тэмцдэг. Маркетплейсүүдийн эздүүдийг илрүүлж, олон нийтэд танилцуулдаг. Заримдаа бүр харт амих худалдаж авсан хүмүүсийг ч олох нь бий. Гэхдээ тэднийг олох нь тэдний гол зорилго биш юм. Маркетплейсүүдийн зарим нэгсар хоёр сар, сар болоод хаагдчих байхад зарим нь олон жилийн турш доктортэй үйл ажиллагаа явуулсаар байдаг. Энэ нь тэдний эзэд ямар төвшний технологийн мэдлэгтэй байгаагаас шалтгаалдаг. Гэхдээ darknet-д нэг онлайн дийлгүүр хаагдхад орондонд хідэн 10 өөр маркетплейс үнэхээр Тагтны хамгийн алдартай маркетплейс бол Silk Road буюу Торгоны зам. Одоо энэ сайт тагтаж эцэн шорон сууж байгаач түүний түүх маш сонирхолтой. 2011 онд Ross Weilbrick гих Америк залуу Silk Road-ыг нээж байсан. Тэр хэд хэдэн стартап дээр ажиллаж байсан боловч амжилт олоогүй болохоор өөр юм мэдлгийг Silk Road-ыг нээхэд ашигласан. Торгоны зам гих энэ маркетплейс тухайн үедээ эхнийх нь биш байсан ч хамгийн анхны үнэхээр том хүн болгон мэддэг сайт болсон. Хойл хэнэлтийнх нь ч анхаарлаа хандуулж ихийсэн. Тэрээр сайт дээр тагтаа Thread Buyer Roberts гэдэг никнейм ашигладаг байсан. Түүний хувийн мэдээллийг олон жил тагнуулахын тогтоочоо дааг байт. Үйл бүрэгт либертар үзэлтэй хүн байсан. Либертар үзлийг энгийнээр тайлбарлавал төр засаг хүмүүсийн амьдралд амд явах эрх болон хувийн өмчийг хамгаалахаас бусдыг оролцохгүй байх. Хүн өөрийн биее яаж ашиглах, юу хийх хэрэглек тэр тусмаа харт амх хиргэлсэнч тэдэнд огт хамаагүй гэсэн үгэл юм. Тиймдээс тэр Silk Road-ыг нээсэн. Хүмүүс харт амхыг ямар ч хууль цагдаагийн хяналтгүйгээр өөрөөр хэлбэл хайолгүйгээр бодтолдож авч хэрэгэлдэг болсон. Либертар үзэл нь хүчирхийллийн эсрэг байр суурьтай учраас торгын зам дээр хах зөвсгийг бодтолдах нь хоройтой байсан. Гэвь Silk Road өргөжöntөлж улам их мөнгө болдог болоход Wyldbreck зөвсгийн наймаг өөрийн сайттаа зөвшөрсөн. Торгын зам 3 жил Darknet-д оршин тогтносон. Ингэвч тэр өөрт өмнө хэний ч төсөөлж байгаагүйгээр өргөжöntөлсөн. Wyldbreck ердийн интернэтэд хартамхны талаарх нэгэн форумд оролцож байхдаа өөрийн никнейм ил болгосон. Өнөөс өнөөдөрний өмнө яг тэр сайт дээр хувийн мэйл хаягаач гисэн үлдээсэн байсан. Тэн тэнийг алдаанаас болж тэр холбооны мөрдөх төвчөнийхнд баригдсан. Түүнийг номын санд нотбук дэге байхад нь баривчласан юм. Яг тэр үед тэр өөрийн сайт дээр админы хуваар нэвтэрсэн байсан. Мөрдөв байцаалтын үеэр Wheelbright хеди Либертар үйлдэлтич бара 6 удаа хөсний алурч нь захиалж төлбөрийн төлсөн байна. Гэсэн ч тэд аль нэг үйлдэгдээгүй. Захиалга авсан 6 алурчны нэг нь бүр нууцаар өрөг гүцэтгэж байсан, тагнуулын ажилтанд таарсан байна. Уильбриктэй олон зүйл ангаар яллаж, насаар нь хорьх явдал оноосон. Өөр нэгэн анхаарал татсан томхон сайт бол AlphaBay. 2014 онд нээгдсэн энэхүү сайт 3 жилийн хугацаанд маш өргөн цар хүрээг хамрч манай нөгөө Торны зам Silk Road-дс 10 дахин том хэмжээтэй болсон. Энэхүү сайт маань бас л 3 жил дүүлээлгээ явуулаад зохион бүдээгч нь хит хит ноцтой алдаа гаргаж нууц ананийн байдлыг алдсанаар энэ хүү сайт манд хаагдсан. Эзэмшигчиг нь Александр Касыз гэдэг байсан. Канада гаралтай энэ залуу 1991 онд төрж 2014 онд 23 настай баг хүүхдийн шахуу энэ сайтыг нээжвэн. Тэр ердийн интернэтэд альфа 02 нэрийг ашигладаг байсан. Тэр нь даркнэт дэх альфа Б-ийн админы нэр байсан. Тэр Таиландд амьдардаг байсан. Instagram-д өөрийн баян тасаг амдрал үнэтэй машин гентэнд байрлах үл хөдлөх хөрөнгөний зургийг нийтлэсэн ч нотлох баримт хангалтгүй байсаар байна. Александрын басдаг гаргасан том алдаан альфа б анх үйл ажиллагаа явуулж эхэлж байх үед сайтын бүртгэл боталгааж болон нууц үг солиход irdig захаа түүний хувийн мэйл хаягаас irdig байсан. alex91@hotmail.com Өнөөдөр тэр дарууд нь тэр зассан ч холбооны мөрдөгт овоч хаотмейл тандан Александр Казис-ын талаар дэлгэрэнгүй мэдээллийг олж авсан. Энэ шууд нгийн ачаар AlphaBay-ийн Канад сервергийн өгөгдлүүдийг олж авч түүний сайт руу чөлөөтэй нэвтрч чадвар болсон. Харин Александр Казис энэ тухай ямар ч сэжиг аваагүй байсан. Холбооны мөрдөгт овоч товчо товолсон өдрийнд уулсан цагта серверүүдийг зохиомлоор тохолтулж ирсэн. Казис юу болоод байгааг мэдгэр сервер рүү нэвтрэхэд түүний компьютерний үйд гацсан. Казис ч шууд л нөтбүкнийхээ араас бос уу постныг мэдхэр гарсан. Энэ үедээ нөтбүк нээлттэй орхисон байсан. Түүний дэрэсээс гарч ирэхдэн шууд л баривчсэн. Түүний нээлттэй үлдээсэн нөтбүкийг ачаар холбооны мөрдөг detective-ийн Казис бүхий л хэрэгтэй мэдээлэл олж авч асар их биткойныг илрүүлсэн. Казисыг Тайландын шоронт хорьж авсан. Тэндээс түүнийг Америкийн талд шилжүүлэх ёстой байсан ч Александр Казис маргаш өвлөн амай хорлсон байдалтай олцсон. Darknet-д marketplace буюу онлайн дилгүүр нэгийг хахад дахиад орнод хоёр шинэ маркетплейс нэгдэв. хаагддаг маркетплейс дээр нэр хүндтэй байсан худалдаачид нэрхүндээ бас бараагаа аваад өөр нэг маркетплейс руу явдаг. тэдний худалдан авагчид ч гэсэн шинэ сайт руу орж ирдэг. тэд өөрсдийн ихтэйлтэй худалдагчаас чанарын ямар ч эргэлзээгүй бараагаа худалдаж авдаг. ийм байдлаар олон жил үргэлжлүүлж ирсэн хувьд бас наймаг зогсоохын тулд тусгаалбныхан өөртөө стратегиг өөрчлөх шаардлагатай болсон. тэдний шинээр боловсруулсан стратегиг Darknet-ийн хууль бус худалдаанд оролцж байгаа хүм булган өөрийн аюулгүй байдалд санаа зовход хүргэх байсан юм. Төрүнд ярьжсэн AlphaBay хацны дараа Герман болон Галанти тусгай албаныхан өөр нэгэн худалдааны том сайт болох Hansaг хакердэж өөрийн хяналтыг бүрэн тогтоож чадсан. Яг AlphaBay-ийн хэмжээнд хүрхгүй ч гэсэн басал тухайн үед алдартай сайт байсан. Interpol-ын ажилчид үргэлжлүүлэн тэр сайтыг хявийн ажилуулан Баримтчлагдсан админы орон дээр ажлыг нь хийжсэн. Тусгай альбнийхэн альфа Б-ийг хаакдгаар тентхий хэрэглэгчэд хансаар үернэ гэдгийг мэдчихсэн байсан. Тусгай альбнийхэн хартамхны 8-рчны аккаунтны нууц үгийг сольж өөрсдөө нэвтрэн. Тэд худалдагчийн өмнөөс хартамхны захиалга авч, худалдагч худалдан авалтын жигнэр гэргийн хаягийг мэдчихвснар тэднийг шоронцуулах боломжтой болсон. Иймэрхүү байдлаар 6 сарын турш мэдээлэл цуглуулж ажилласан учраас тэр сайтын хаас. Хаактаа тэд сайтын нүр хуучин дээр мэдээлэл үзсэн байсан. Үүндэ худалдааны сай таансан 6 сарын дурч дусгаалбны хяналтанд үйл ажиллагаа яваа. Хэрвээ та эндээс ямар нэгэн хөвөлбс зүйл худалдаж авсан бол бид таны овог нэр гэрээ хайгийг мэдэж байгааг анхаарна уу. Бид нэрсийн чагсалтыг доор нь тавшрагсан байсан. Үүний дараагаар Америк болон Европт хэдэн зуун баримт бичиг явагдсан. Хүмүүс ч аюулгүй байдлаа бодож дарк нэтийн маркетплейсүүдийг ашиглахаа багдсан. Хууль хүчнийхэн дарк нэтийн хөвөлбс бизнесийг ор үндсээр нь устгах чадаагүй ч гэсэн тэдний хүчтэй санаулга өгч хуулийг хинч тойрч гардаггүй санаулсан байна. Тусгаалдныхан энэ төрлийн бизнестэй хүчтэй тэмцэнэж тэдний үйл ажиллагааг зогшоодогш тэдний хаалга барьж байгаа шалтгаан ганц энэ биш юм. Ихэнх тохиолдолд тэдний эзэмшигчтэн үүнийг өөрсдийн гараар хийдэг. Яагад тигдэвэ гэхээр худалдаа авагч маркетплейс ямар нэгэн зүйлийг худалдан авахыг хүсвэл эхлээд аккаунтын дансаа зэнгэлнэ гэсэн. Өөрөөр хэлбэл сайт эзэмшигчийн дансыг зэнгэлнэ гэсэн. Үүний дараагаар хэрэглэгчийн зэнгэлсэн дүнг түүнд харагдах бөгөөд одоо тэр маркетплейсээ хүссэн зүйлээ авч байна. Харин дараа нь бараа зарсаа этгээд мөнгийг өөрийн крипто дансаараа шилжүүлж хад. Гэхдээ их их тохиолдолд худалдагчийн авах ёстой мөнгө худалдан авагч бараагаа хүлээн авсан гэж баталгаажуулсны дараа ордог. Энэ баг 7 оногч тохиолдол байдаг. Энэ Үн хугацаанд 8 хийсэн мөнгийг сайт эзэмшигч хадгалж байдаа гэсэн үг. Энгийнээр хэлвэл тэнд дансаа зэнгэсэн бол таны мөнгө Чо сайт эзэмшигчийн гарт орно гэсэн. Тэд зүгээр сайт дээр байгаа бүх мөнгөгээ аваад ариллаад өгч байна. Үүнийг exit scam гэдэг. Dark net-ийн marketplace-уд одоо зөвхөн ийм төрлөх тогор нэгдэж байна. Аль болох олон хэрэглэлэгч шууддагчиг олэдэхч сайт татаж мөнгний хөдөлгөөлтийг нэр хүндээ өсгөж байгаад сайтын оргил үед нь худалдагч хэрэглэгчийнхээ бүх мөнгийг аваад ариллаад өгдөг. 10-20 сая доллар яргэддэг учраас олон хүмүүс ийм эрсдэлтэй ажил хам хийхэд бэлэн байдаг. Их их том marketplace-уд холбооны мөрдөх төвчнөөс биш exit scamс бол Уг сайгаа зөксөд. Хаагдсан маркетплейсүүдийн оронт хоёр дахин их сайтууд exit scam хийх зорилгоор нэгт. Darknet-ийн маркетплейсүүдэд ерөнхийдөө хуульгүй, хэтгцэд нөлөөлөх бодис бодлоолагд. Энэ нь баг үндсэн ба. Гэхдээ үүний хажуугаар өндөр чанарын хуурамч фишинг баримтууд бас их зарлагдав. Жишээ нь password, жолооны үнэмлэх, ID карт, нэр хүнд, ихтэй сургуулийн диплом, манахаар бол мошин диплом ч юм. Хамгийн эрэлттэй байдаг нь credit card буюу zailing card. Гэхдээ тэд үнийг ширхэглэж зардаг хамгийн багта 100 ширхээр багцл зарддаг. Өшөөнийг сонирхолтой зүүлнэ. Бүх амьдрилээ ха туршид Netflix үзэх эрх. Яаж үүний хийдэг вэ гэхээр Netflix дээр шин аккаунт нэгээд түүнийг хин нэг нэг гэрдд карт олдвчд. Энэ аккаунт нь хэдэн сар эсвэл бүр заримдаа хэдэн жилч ашиглагдах тохиолдол бий. Dark net-д хакерийн үйлчлэгээ авахд хамгийн хэлбар. Хүний аккаунт хакердгадтал зүгээр л хүүхдийн товл. Зүгээр тэнд компьютери вирус, троян гэдэр бол хог нэг ирээ. Юу нэг ороод үзчихэж сонирхолтой юм бол ихий болж мтэн. Гэхдээ ийм төрлийн бизнес хуйлbus гэдгийг Internet, хар ө, гэсэнчэн, хар кэх, залу, хар настайда, интернет харт амхны нэмийг хэн ирэлдэг вэ? Тэдний яаж харагддаг вэ гэсэн чинь амжилттай харт амхны дийлэр өсвөр насныхан ч байх боломжтой гэж байна. 2015 онд Мааркс Шмитт гээ 20 настай залуу харт амхны хэрэгэр баримтлагдсан. Гэхдээ тэр 17 настайдаа интернэтэд харт амх зарж эхэлсэн гэж байна. 3 жилийн хугацаанд 1 тон гаруй янз бүрийн сэтгэцнөлөөлөх бодис судалдаасан гэсэн. Цагтаа нар залуугийн өрөөнөөс 2 сая евротой тэнцүү олон төрлийн сэтгэцнөлөөлөх бодис олсон мás. Мааркс хэд хэдэн удаа хаяг андуурч харт амх хийлгэсэн. А шууд нь хүлээ Хатамх байгагийг мөдөд цагтад танц. Тэд шууд нэлгээсэн газрын камерыг шүүж үзэд максиг барьж авсан. Түүн 7 жилийн хоرخ ял оноосон ч 4 жил суугаад жоронгоос гарсан. Даркнэт зарагдчих байгаа зүйл шиг яаж шиш ангилж болно? Гэхдээ эднээс хамгийн аюултай үлчилгээ нь хөсний алурч. Үлсний алурчтын тусда сайц ч байд. Тэнт хүний амийг 20 саяас 1 сая долларын хооронд үнэлт. Захиалагч зөвхөн цааш харълах хүнийхээ нэрийг хэлж, ажлын хөлсөө биткойноор шилжүүлэхэд төд ажилд орт. Гэхдээ маш өндөр магадлалтаар нэг таамаглал бий. Их хих тохиолдолд тагнуулын ажилчид аллагаас уурчсан сэргийлэх зорилгоор ийм төрлийн зар тавьдаг. Эсвэл залилсан мэхлэгчд. Яагаад ингэж дүгнэж байна вэ гэхээр даркнэтэд иймэрхүү төрлийн зар олон жил явж байгаач ямарч тусгаалтны мэдэн даркнэт дээр захиалсан аллаг боллоо гэж мэдээ харц. Ямар ч орнд хүм аймны хэргийг маш ноцтой авч хилцдэг. Хэрвээ жинхэнэ аль орчид darknet үйлчлэгээ зардаг байсан бол ямар нэг гэмт хэргийн сэжүүр олтол байсан. Тиймээс энэ худал мэдээлэл бах 90% магадлалтай. Darknet хөөр нэг чихүүц хөргөм зүйл бол raid room. Энэ сайт нь шууд дамжуулалт хийж түүгэрэ хүм шиг хэрхэн тамлахгаа үзүүлдэг. Аа хүмш мөнгө төлөөд тэр хүнийг яаж тамлах уу? Юунаас нэхлэх үү? гэж тушаал өгч болдог. Мэдээж тийш нэвтрэхэд биткойнор төлбөр төлсөн байх хэрэгтэй. Миний мэдхээр 2015 онд Ali Shi гэдэг сайт их төвөн сүр болж байгааг яг цаг нь болоход юу ч гаргаагүй. Ийм л байх, ингэж бидний мэлтгсэн мэдээл та таалагдсан бол үнэхээр их баяртай байна. Баярлаа. Баяртай.